Өнөөдрийн хуралдаанаар лаг хөрөнгийн нэхэмжлэлтэй хамтын амьдралтай байсан тогтоолох тухай хэргийг хэлэлцэнэ. Нарийн бичгийн даргаас хэлэлцэн хэлцгээе. Оролцогч сууж болно. Шинэ хуралдаанд нэхэмжлэх зарлигийн ирсэн маань тус удах. За, хуралд оролцуулах хүмүүс ирсэн байна. За, цаг дарагцаа босоо зогсож байгаа Дагсүрээ. Таны бие материалыг авъя. Хаана хэдэн онд төрсөн бэ та? 73 онд Мөнхбаяр. Одоо хэдэн настай билээ? 59. Ам бол хэдүүлээ хаана байрлан сууж байна? Ам бол ганцаараа амьдарч. Хүүхдүүд маань тусдаа. За. Регистрийн дугаар ургийн овог. ЛН 73 07 15 6. За. Лувсанжимцэн а хэний Сүхбаатарын Загтсүрэн тий. За, өнөөдрийн шинэ хуралдааныг шүүгч Баярбаатар даргалан нарийн бичгийн дарга Батцэцэг тэмдэглэл хөтөлнө. Та эдгээр хүмүүстэй гэр бүлийн гишүүн болон садан төрлийн холбоотой хэргийг шийдвэрлэхэд ашиг сонирхлын зөрчил байна гэвэл татгалзах хэрэгтэй. Танд татгалзах юм байна уу? Дуугараарай. Байхгүй. За, нарийн бичиг татгалзах байна. За, би та шүүхэд гарч ирэх баримт байна уу? Шинээр гаргах баримт байна уу? За, шүүхэд ирүүлсэн нэхэмжлэлийг уншиж танилцуулан сонсоод буруу зураг бичигдсэн зүйл байвал хэлнэ шүү дээ. За, Загцүр миний би Жанцан оролттой 1992 онд ханилан сууж хамтран амьдрал бидний дундаас 1993 онд Нарантунгалаг 96 онд хүү Ариунболд нар төрсөн. 2002 онд гэрлэлтээ батлуулсан. Ингээ 2012 оноос хойш тусдаа амьдарч байгаад 16 онд гэрлэлтээ цуцлуулсан. Миний бие өндөр насны тэтгэвэрт гарах нь 1999-өөс 2006 оны малын А данс нөхрийн нэр дээр байгаад тул хамтран амьдарч байснаа шүүхээр тогтоол гаргасан. Иймд 1000 Жанцан хоролтой 1999-өөс 2002 оныг дуустал хамтын амьдралтай байсныг тогтоож өгнө гэсэн нэхэмжлэл гаргасан байна. Энэ нэхэмжлэл дээр нэмж хэлэх 3 жил хамт амьдарсан гэдээ тогтоолох ёстой гэсэн юм байна, тийм үү? 99 2000 2001 2001 2002 гээд тийм үү? Тийм. 99 2000 он л гол нь. 92 онд ханилсан, тэгээ гэрлэлтийн баталгаа болохоор 2002 онд авч ирсэн юм. Тэгээ энэ өмнө хүүхдүүдээ яаж овоглодог гэсэн юм? Гэрлэлтийн баталгааг овоглочихдог гэсэн юм уу? Тэр гэрлэлтийн баталгаагүй тэгээд овоглочихдог. За, энэ материал ирсэн баримтуудыг танилцуулъя. За, тэмцлийн баримт төлсөн баримт, иргэний үнэмлэхийн хууль, хүүхдүүдийн төрсний хэрэгслэх хэргийн хуулбар. За, Сүхбаатар аймгийн тамгын газар хууль эрх зүйн хэлтсийн тасгийн 2025 оны архивын лавлгаа, гэрлэсний бүртгэлийн лавлгаа, гэрлэлт дуусгаруулсны бүртгэлийн лавлгаа, үндэсний төв архивын 2025 оны 3 сарын 3-ны өдрийн 2000 оны малын лавлгаа зэрэг баримтуудаар авагдсан байна. Эндээс та уншин судлах, тодруулах зүйл байна уу? Байхгүй. За, шүүх хуралдаан завсарлаа түр..